Go. Монгол наадмын тэнгэн дан. Яа! Сайн уу, найзуудаа? Сайн уу, найзуудаа? Манай өнөөдрийн авьяаслаг багцуудын нэвтрүүлэг маань эхэлж байна. Вуу! Манай өнөөдрийн хүүхдийн баярын нэвтрүүлэгт маань манай авьяаслаг хөөрхөн гурван найз маань ирсэн байна. Сайн уу, найзуудаа? Сайн уу? За. За, одоо гоё бөөнөр гоё танилцсанаа. Сайн уу, найзуудаа? Ой, ой, чи босооч. Оо. Би суuna. Ой. Оо. Түр ийшээ оо мишээ суучихсан байж тээ. Оо намайг суулгадаггүй. За. За би энд байж. За тэг. Сайн уу? Сайн. За, бид гурвыг таньж байгаа тий? Тий. Намайг хэн гэдэг билээ? Бонго. Үгүй шүү дээ. Аа. Би чи можоо. Оо би бонго шүү. Намайг Можуух гэдэг тий? Тий. Намайг Мишель. Аа. За, манай гурван найзтай гоё танилцъя тий? За, намайг Можуух гэдэг. Намайг Ишгэлэн гэдэг. Ишгэлэн гэдэг юм уу? Ишгэлэн. Аа, за. Ямар гоё нэртэй юм тий? За, сайн уу найзаа? Сайн. За, хоёулаа танилцъя. Гараа өгч. За, намайг Можуух гэдэг. Намайг Баян үлзий гээд. Баян үлзий гэдэг юм уу? Аа. Манай ээж 40 гараа явцсан, манай эмээ 80 гараа явцсан. Өө, тийм үү? Манай аав Мундаг юм бас 40 гараа явцсан. Баян үлзий намайг бонго гэдэг шүү. За. За, сайн уу? Хоёулаа танилцъя. Намайг Можуух гэдэг. Намайг Аялгуу гэдэг. Аа, манай дүүг болохоор Мишель гэдэг. Тань тэ? Тань. За. За. Яг өөр харагдаж ш. Та гурав ч гэсэн гурвуулаа хөөрхөн харагдаж штэ. Найзуудаа та хэдэн настай бэ? Би 5 настай. Би Тийм үү? настай. Би 9 настай. Оо тийм үү? Би хэдэн настай юм шиг байна? 8. 8. Тий. Үгүй ээ. Үгүй. Би штэ. Би та хэлэх үү? Тэгээ. Би яг 9 настай. Нээрээ 9 настай штэ. Оо чи Баян үлзийтэй чацуу юм байна штэ. Тэ, хоёулаа чацуу юм байна тэ. За. За Можуухтай найзална. Найзална. Хоёулаа гоё найзууд болъё тэ. Тий. Та хэд ангид сурдаг уу, цэцэрлэгт сурдаг уу? Сургуульд сурдаг. Би Сургуульд сурдаг юм уу? Би 3 дугаар анги. Би цэцэрлэгт сурдаг. Аа, цэцэрлэгт нь тэгээ юу зааж юм? Цэцэрлэгт зуу шүлэг. Аа, зөндөө юм зааж гин үү? Бүжгийг би сураагүй. Бүжгийг сураагүй юу? Тий. Манай Баян үлзий ямар авьяасаа үзүүлэхий? Би юу? Тэ? Хоолойгоо хувиргах, тэгээ дуу шүлэг. Оо ямар гоё юм бэ? Тэгээд оньсог. Хөө! Оньсого таалгах юм уу? Оньсого. Би оньсгонд ёстой дуртай шүү. Би таах дуртай, таалгах дуртай. Би аймар нарийн хоолой гаргаж чадсан шүү дээ. Тийм үү? За, хоёулынх нь хэн нарийн хоолой гаргах нь харах уу? За. За, чи эхэлж. Байж. За. Воо! Оо энэс нарийн хоолой гарахгүй байна уу? Би үзчихөө. За. Оо, юу вэ? Одоо ганцхан. Чи чадахгүй байна. Аа, за. За, би Баян үлзийг дийлэхгүй байна. Аа, би мартсан байж та манайхаан. Найзуудаа. Хөөе. Би Оо, найзуудаа гоё юмаа дайлаагүй юм байна штэ. Вөө. Найзуудаа. Аа. Хүүхэд бүрийн дуртай ашигтай амттан мама лама. Та гурвыг дайлж байгаа шүү заяа. За. За, Баян үлзий найздаа өгч. За за баярлалаа. За, Мама лама. Эгшиглэн найздаа өгнө. Баярлалаа. Манай гурав сайн угаарай. Гоё юм уу? Гоё. Баян үлзий залуулгаар л хэлээрэй за. Би жижигхэн хүүхдийн дуугарч чадсан шүү. Тийм үү? Тийм. За, чи яа дуугардаг? Үгүй, хаана хүүхэд уйлаад байна? Би. Аа? Би дуугарч штэ. Худлаа яриад. Нээрээ. Воо! Би бүр аймар бүх хоолой гаргаж чадсан шүү. За. Воо! Яа. Баян үлзий. Аа. Би нохой шиг дуугарч чадсан шүү. Хав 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 хав. Ингэж дуугарч штэ. Тийм үү? Ау ау. Воо, тэгдэж штэ. Воо! Чи мундаг дуугардаг юм байна уу? Манай найзууд ер нь өнөөдөр ямар баяр гэдгийг мэдэж гин үү? Мэдэхгүй байна. Мэдэхгүй байна уу? Бонгоо чи мэдэх үү? Аа Би юу? Воо, тийм штэ. Хүүхдийн баг. Хүүхдийн баяр штэ, тэ? Хөөе, Мишелээ. Ингээд ер нь хүүхдийн баярыг хэзээнээс тэмдэглэж эхэлсэн? 6 сарын 1-ээс штэ. Үгүй хэдэн оноос тэмдэглэдэг байхгүй юу? Биш хэдэн оноос эхэлж тэмдэглэсэн? Манай Монгол улс 1952 оноос хүүхдийн баярын өдрийг тэмдэглэж эхэлсэн байхгүй юу? Йоо, тийм үү? Ингэхэд манай Баян маань сургуульдаа хэдэн найзтай вэ? Ер нь ангидаа тавтай таван найз. Таван найзтай юм уу? Хөөх тав гэж ч олоолаа юм биш те. Манай Аялгуу маань нэгдүгээр анги юм уу? Тий. Одоо нэгдүгээр анги гэдэг чинь А Б В Г Д Ё Е Ч З гэх бүх үсгээ үзсэн үү? Үзсэн. Чи ямар үсэг болчихсон бэ? Үсэгний баяр гэж хийсэн үү? Хийсэн. Өө иш үсэг болсон юм уу? Тий. Өө иш үсэг болохоор нэг юм хэлдэг штэ. Тийм үгэнд ордог иш үсэг бий байна гэд чи тэр хэлсэн үгээ санаж байна уу? Санаж байна. Юу гэдэг? Шат мат шат гээд шатар тоглох сайхан шатар тоглодог хүүхдүүд намайг сайн мэднэ. Иш үсэг би байна. Вау! Ямар юм бэ? байна те? Одоо Нэгчигэлэн найз маань дараа жил нэгдүгээр ангидаа ороод ингээд бас үсэг болоод ингээд зөндөө гоё юм ярьлаа шүү дээ. Би үсэг болно гэж бодож байна. Өө тийм үү? Оо Би яагаад гэж мэдэж байна. За. Бонк гэхэд ордог бэ үсэг би байна гэж. Мөн үү? Оо тийм шүү дээ. Тийм шүү дээ. Би эр үсэг болсон шүү. Өө тийм үү? Чи тэгвэл шүлгээ мэдэх үү? Мэднэ. Шүлгээ санаж гин үү? Санаж байна. Тэгвэл шүлгээ чи сонсъё л доо найзаа. За найзаа чи чадна. Чи ичээд байгаа юм уу? Манай Баян үлзий ичихгүй. Хөлгийн хурдныг зорихоор боллоо. Хүүхэд бүхэн орохоор ирлээ. Уралдааны морьд уяа тойрно. Унсан эцэст нь дин годоно. Аялын жалуу тагтаа магтана. Алдар зуутай морьдоо гэлцэн. Шүв уун сарлгэн. Ялгуун цэнхэрлэгэн, гунан харлгэн, арвай хэрлэгэн, хурдан бүрдгэлгэн, нийгмийн хонгорол. Айлын жалуудын магтаад байсан алдар зуутай морьдын хидвэл шүв уун саарл гэсэн нь шулуун буургас байлаа. Ялгуун цэнхэр гэсэн нь яргаан тайртас байлаа. Гунан хар гэсэн нь суман ташуур байлаа. Арвай хээр гэсэн нь ахархан саваа байлаа. Хурдан борлог гэсэн нь хончны шилбүүр байлаа. Уралдаанд би оръё гэтэл унахмаар олсонгүй. Хүчийг би үзье гэтэл хөлөмөр олсонгүй. Эрсээр яваа надад эмээгийн таяг таардаг байна. Энэ наадмын баян ходоод гэж элдвээр хүүхдүүд шоолж байна. Нийтээрээ бид эгнэн зогсоод 1 2 3 гэлээ. Агсан мөртөж шуугаад гарлаа. Араас нь би ч дагаад гарлаа. Хар хурдаараа харайнгуусаар барайны газар түр өлөөд ирлээ. Баг ихгүй дараалаад ирлээ. Эмээгийн таяг энэ наадмын түрүү болсонд гайхах юмгүй найзуудаа. Ганцхан нууцыг нь хэлбэл хөлийн хурдныг биш ээ хөө. Хөлийн хурдных юм аа хөө. Таяны муугийнх биш ээ хөө. Тамирын сайных юм аа хөө. Вау! Ямар мундаг юм бэ Баян үлзий. Хөөе. Сонгоо мишээлээ. Гурвуулаа найзуудтайгаа авьяасыг үзэх үү? Тэгээ. Тэг үү? Тэгээ. За одоо биш үү? Би авьяасаа үзүүлье гээд гараа өргөх өөртөө итгэлтэй өрнө сэтгэлтэй. Бангаа чи байж л да. Аа за. Энэ суудлаараа явчих. Манай Аялгуу эхлээ үзүүлчихье те. За. За найзуудаа алга ташаарай. Аялгууд амжилт хүсье. Хүүхэд бүхний дуртай ашигтай амттан Мама Лама. Багшаа би цэвэрхэн бичсэн шүлгээ цээжээр уншия би шинэхэн сурсан дуугаа шимтэн дуулъя би багшаа би. Дахиад шүлэг байгаа. За дахиад сонсноо тэгвэл. Номын нөхөр аялан замд дотнон нөхөр амьдралын турш нэргэн багш ном уншаарай, номын нөхөр болоорой, эрдмийн талбай ичид дэлгүүр эрдмийн дэлгүүр хүчит дээгүүр ном уншаарай, номын нөхөр болоорой. Ваа! Ямар мундаг юм бэ? Одоо энсэг Энэ шүлэг нь хэн зааж өгсөн? Саруул багш. А? Мөнх Саруул багш. Оо багш нь зааж өгсөн юм уу? Тий. Тэгвэл багшдаа баярлалаа гэж хэлчихье те. Багшдаа баярлалаа. За. За одоо юу вэ? Одоо энсэг. Аа за. За аймар тагнаа. Нүдгийн хамтдаа тааш заа юу. За. Нүдгийн мөртлөө хүлдэг. Өлгийн мөртлөө явдаг. Тэр юу вэ? Үүл. Үүл. Мөн үү? Мөн. Ваа, ямар мундаг юм бэ? Ямар хурдан таадаг юм бэ та? За дахиад. Газар доор гаатай чихэр тэр юу вэ? Гаатай чихэр ээ. Тий. Аа, би таацаа. За. Газар дээр хийсэн гаатай чихэр. Үгүй. Биш үү? За. Модон ургацсан шүү. Үгүй. Баяр юу юм болов? Аа. Газар доор юу юм болов? Хүмүүс юм болов? Үгүй. Тарвага. Үгүй. За би бууж өглөө. Би ч гэсэн. Эрвээхэй. Үгүй. За би бууж өгсөн үү? Би бууж өглөө. За би ч гэсэн бууж өгсөн. Юу юм? Сэнгэн. Оо! Нээрээ тийм биш Би те. бараг таачихсан биш төмөсгөө дуулна. За. Өөр асуух байгаа юу? Байгаа. За. Газар дээр гахай өндөглөн. Гахай за би. Төмөс муу юм уу? Мөн. Ваа! Надаас түрүүлээд таачлаа шүү дээ. Ястай мундаг. Дахиад сонгино юм болов уу гэж одоо байж ирсэн. <laughs> Өөр ансаг байгаа юу? Байгаа. За. Авдар дээр алтай аяга тэр юу вэ? Нар. Нар. Нар юм уу? Зөв. Хөө! Ястай мундаг таалаа. Ямар мундаг юм. Болчихсон. За, ийм гоё авьяас үзүүлсэн аялгаа найздаа баярлалаа. За, сууж. За, одоо харин Баян өлзий маань те. За, найз нь аваад гаръя. Хоёулаа хамт тайз руугаа гарнаа. Би чамайг тэрмээр санагдаад ах юм. Баярлалаа. За, авьяас үзүүлэх үү? За тэгээ. За. Эхлээ ямар авьяас үзүүлэх За үү? найзуудаа. За, найзуудаа. найз нь авьяас үзүүлэх гэж шүү. За. Бонго. Аа. Найзаа. Манай найз маань авьяас үзүүлэх гэж байна. Хамгийн их авьяас нь онцгой таалганаа. За, тааж өгнө. Газар доор гантай шар тос. Аа, наа чин сонгино штэ. Үгүй. А тэгвэл наа чин төмөслөө таараа. Үгүй. Оо юу бэ? Юу юм болоо найзуудаа? Ловон. Үгүй. Аа. Аа. Зээ. Үгүй. Бургер. Үгүй. Пицца. Үгүй. Юу юм болоо? Бууж өглөө. Пицца гинэ. Үгүй. Төмөс би бууж өглөө. Манай Мишель таах нь уу? Манай эгшиглэн буугаад өгчлөө. Би мэдэхгүй байна. За, Мишель эгшиглэн хоёр бууж өгсөн. Аялгаа бууж өгсөн үү? Бууж өгсөн. Бон бууж өгсөн Би үү? сүүлийн хариултаа хэлье. За. Миний нөгөө өрөөсөн гутал юм болов уу? Үгүй. Үгүй. Юу болоо өрөөсөн гутал. Харин юу вэ нэ за? Чиний өрөөсөн гутал байсан бэ? Бид нар бүгдээрээ бууж өгсөн. А за би хариулах уу? За. За. Газар доор гантай шар тос гэдэг нь алт. Үгүй. За би бууж өгсөн. За тарвага. Оо! Аа. Тийм биш те. Эрээн дээсийг эвхэж болдоггүй. Эрээн дээсийг эвхэж болдоггүй гэж юу юм болоо эгшиглээ. Бурхан. Мэдэхгүй. Үгүй. Эгшиглээ. Эрээн дээсийг эвхэж болдоггүй тэр юу вэ? Мэд. Гоймонтой хоол. Үгүй. Би бууж өглөө. Би бууж өглөө. Солонгоо юм уу? Мишель хэлсэн үү? Аха. За Мишель таарсан. Ваа! Мишель мундаг байлаа. Мөсөн дээр мөнгө аяга. Оо за би. Би ёстой мэднэ. Би мэднэ. Сар. Аа, сар. Оо. Ээ таачихсан. Бамбар биш үү? Аялгаа таачлаа шүү дээ. За. Аялгаа мундаг байлаа те. За аялгаад баяр хүргэе. Одоо өөр авьяас байгаа юм. Шүлэг. За шүлэг. За тэгвэл шүлгийг нэг сайхан сонсъё. Тэгээ. Тэгээ. За тэгье. Ханын бичээс. Ханын чулуун дээр сэлсэн мөр хэзээд дурсна гэжээ. Харсан бүхний гайхлыг төрүүлж хэн сэлснийг мэдсэнгүй. Баавгай тэргүүтэй хэсэг амьтад бидсэн эзнээ олноо гэж орилов. Буруу зүйл хийсэн байх шүү. Бүгдээрээ шүүнэ гэж хөрхөрөв. Чоно сүртэй алхасаар чамаар уучлалт гуйна. Өөрийн хийсэн алдаандаа өөрөө хариу хэлэх ёстой гэв. Гэтэл нэгэн доор нь тэнэг гээд Сар аччихав. Тэр үгийг уншаад бүгд эсэлгүй шуугилдаж гарваа. Туулай айсандаа ч ч ингэж доромжилж болохгүй. Алдаа хийсэн байсан ч гэсэн арайлахаа төвөг байна гэв. Гэтэл шавар туучсаар гахай хүрч ирээд намайг хэн тэнэг гэж бичээв. Нормайлгана гэж мэдээрэй. Уурласан гахай гэж учир зүггүй орилоход. Хэргийн эзнийг оллоо гэж хээрийн амьтад инээлдэв. Гэмээ мэдсэн гахай гэмшин хойш ухрав. Гэнэн уураар чангаар ихэрснээ гэнэтхэн ичээд толгой гудайв. За баярлалаа. Одоо би За баярлалаа асуудал үү те. Аз жаргалын амт Ice Mark. Одоо манай эгчиглээ байсан үзүүлэн те. Гонгоо сууж сууж. Аа би сууж явах юм уу? За. За эгчиглэнгээ халуун хаалга ташлан дээр таз руу орж байна. Амжилт хүсье. Эгшиглэн дэмжиж шүү. Энэ зогсон шүү. За энэ за. За эгшиглэн маань одоо ямар ямар авьяас үзүүлэх гэлээ? Шүлэг. За. Хавар мөнх тэнгэрийн дор мянган мянган хавар Монголын сайхан оронд жил жил дэлгэр энэ хүлэн ханхрахад хүний сэтгэл тэнэгэр өвсний соёо ногоороход морин мал ханагар холиг нар ойртож хасын цас хайлгад хуучин дэлхий халагдаж хамаг юм шиндэн хээрийн газ айждан иж гангар гунгар донгодоход гэртээ суусан малчин түүнийг саяхан уяхан хажуу дахь ууланд хорих булаг хоржин хуурсан хаяан дахь ишиг гураг майлалдан хөгжим нийлүүлэн ирдэг үрдэн амьсгал ариухнаар үнэртэд эрт эдүгээ боддуулан нөөгдсөн сэтгэлийг сэргээн үнэр сайхан төл баян хотыг чимэхэд өлгийтэй бяцхан хүүхэд эцэг эхээ баясган. Вау! Ямар гоё шүлэг вэ те? Аа. Чамд энэ шүлгийг хэн зааж өгсөн юм? Багш. Манай найз тэгвэл зурагтаар үзэж байгаа багшдаа гэр бүлийнхэндээ хандаад гоё мэндчилгээ дэвшүүлж болно шүү дээ. Ээж аавдаа хайртай шүү. За баярлалаа. За Ямар мундаг юм бэ манай эгшиглэн. За манай найз ийшээ сууч. За би найзуудаа шүү дээ. Би найзуудаа үзүүлэх нэг сонинтой. За. Бамбараа дуудах. Өө, за чи суух гэж байна уу? За энэ бол энэ маань шүү дээ. Баяр баясгалан ам Явлээ. Энэ болохоор Монгол тараг байхгүй юу? Одоо энэ болохоор нэрстэй тараг гэж. Маа найзаа. Задлалгаараа л хэлээрэй за юу. Найз нь задлаад өгье за. Маа найзаа. Ийм гоё авьяас үзүүлсэн найзууддаа гоё тараг өгнө. Маа найзаа. Баярлалаа. Зүгээр. Найзуудаа. Та гурав бас одоо асуулт хариултандаа амжилттай сайн хариулах юм бол гэр бүлийн гишүүн бүрийн дуртай амттан Бамбар брендийн бамбар заримгийг өгнө шүү за юу. За. Одоо тэгэхээр яах вэ? Хүү цаг хэд болж байна уу? Өө цаг уу? Өө цаг хэд болж байгаа юм болоо? Бамбараа дуудахгүй юм уу? Өө би нэг юм явахаас мартчихээ. Уучлаарай найзуудаа би явлаа шүү за юу. За. За би явлаа. Яана март. Баяртай Бонгоо. За. Баяртай. Нээрээ та хэдэд бүгд 6 сарын 1-ний мэнд хүргэе. Бүх хүүхдүүддээ 6 сарын 1-ний мэнд хүргэе. Явлаа баяртай баяртай баяртай. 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 Яарч байгаа юм ямар олон юм ярьж тий? Юунд явахгүй явсан бол те? А? Юунд явахгүй явсан бол? Харин тий юунд явахгүй явсан юм бол? Энэ задал энэ халбагыг аваад өгөөч. Халбагыг аваад өгөө. За тэгье. Баяр баясгалын амт Yoplait. За. Найзуудаа. Баян уулзын найз нь дуу дуулж үзүүлэх шүү за юу. За. Бүгдээрээ сайн дэмжээрэй. За. Алтан гадас од зулайд гялалзаж зүг чигийг тодруулж аялга дэлхийг уяраасан миний хөрөө мөнх тэнгэрийн Монгол мөнх тэнгэрийн Монгол миний хороо. Долоон бурхан од тэнгэрт нэгчиж од гаригийн залаар орчлон дэлхийг үүсэн миний хороо мөнх тэнгэрийн Монгол мөнх тэнгэрийн Монгол миний хороо. Ямар гоё юм бэ? Энэ дууг нь чамд хэн зааж өгсөн? Намайг Дуулаа. Баттүр багш. Үгүй тийм үү? Тий. Тэгвэл найзаа багшдаа баярлалаа гэж чанга хэлчих юм уу? За. Манай найз маань багшдаа гэр бүлийнхэнтэй хандаад гоё мэндчилгээ дэвшүүлж болно штэ Баян-Өлзий. Багшдаа баярлалаа, гэр бүлдээ баярлалаа. Баярлалаа, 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 баярлалаа. За баярлалаа. Хөөе. Найзуудаа. Би нээрээ нөгөө нэг хүүхдийн баяраар би хийж ирсэн хамгийн гоё юм хэлэх үү? Би хүүхдийн баяраар нь шүү дээ. Мишээлэг дагуулаад бид хоёр жоохон доо тий. Парк дээр очиж зөндөө тоглож байсан. Тэр надад хамгийн гоё юм шүү дээ. Тийм үү? Тий. <laughs> Манай найзуудад тийм гоё дурсамжтай, гоё өнгөрүүлсэн хүүхдийн баяр нь ямар баяр байсан бэ? Тий. Ямар хүүхдийн баяраар хэзээ хамгийн гоё байсан бэ та нарын? Энэ хүүхдийн баяр. Энэ хүүхдийн баяр уу? Яагаад? Яагаад гэвэл би та нартай уулзж байгаа болохоор. Ваа, ямар гоё юм Энэ бэ? хүүхдийн баяр. А? Энэ хүүхдийн баяраар. За яагаад? Та нартай уулзж байгаа. Ваа, та нарт ямар хөөрхөн юм бэ? Ахаа. Одоо Бамбараа дуудах уу? Харин тийх үү? За тэгээ манай Бамбар маань гарч ирээд яадаг билээ? Хүр дэргүүлдэг. Ааха. Хүр дэргүүлдэг. Мишээлээ. Аа. Миний дүү энэ төр дээр зогсож байгаа уу? Зогсож байгаа туйлаа Бамбараа дуудах би нар зогсож байгаа. За, тэгье. Хоёр босох юм уу? Мишээл За. Одоо Бамбараа дуудъя за юу бүгдээрээ. За. За. За, найзуудаа 1 2 3 ихээр Бамбараа гэж хашгирна шүү за юу. За. За. 1 2 3 и. Бамбараа! Сонссон болов? Дахиад нэг дуудах уу? Сонсоогүй болов? За тэгье. 2 3 и. Бамбараа! Сайн уу найзуудаа? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Найзуудаа. Бүгдээрээ тайзан дээр гараад ир. Бүгдээрээ гараад ичих үү? За. Бүгдээрээ гараад Байж ирээ. байгаарай, Баян байж байгаарай. Найз наад чи авна шүү. За хөлөө өргөөрэй. За. За ийшээ хараад зогсчих. За. За ийшээ зогсчих. Юуны өмнө гурван найздаа 6 сарын 1-ний олон улсын хүүхдийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. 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 За, найзуудаа намайг Бамбар гэдэг. Та гурвыг хэн гэдэг вэ? Намайг Аялгуу гэдэг. Аялгуу. Намайг Баян-Өлзий гэдэг. Баян-Өлзий. Намайг Эгшиглэн гэдэг. Эгшиглэн. За. Одоо шууд хүрдээ даръя те. Тэ. Манай гурван хүрднийхээ дүрмийг мэдэх үү? Мэднэ. Өө мэдэх юм уу? За тэгвэл шууд хүрдээ дарах уу да. Даръя. За. 1 2 3 и. Дараарай. Наадах. Оо тий. За, Одоо дахиад дараа зогсон шүү. Дахиад дараарай. Дахиад дараарай. Асуулт дарах уу? Аа, асуулт дарсан. Асуулт дарсан. За. Морь яаж дуугардаг вэ? За тэгвэл хонь яаж дуугардаг вэ? За тэгвэл ямаа яаж дуугардаг юм? Аа, за яаж алдуулах вэ чамайг? За. Би асуучих уу? За чи асуу. Тэгвэл тэмээ яаж дуугардаг вэ? Өө, тэмээ ингэж дуугардаг юм уу? Би харин сайн мэддэг вэ. Өө, үхэр яаж дуугардаг нь асуугаагүй шүү дээ. Өө, тий. За тэгвэл асуултандаа бүгдэнд нь зөв хариулсан найздаа бэлгээ өгөх үү? За тэгье. 1 2 3 и. За. Юу хийж нь вэ? Асуулт. Яа, дахиад асуулт таарчихлаа. Аа, Аялгуу. Бороо яагаад ордог вэ? Өвс ногоо ургуулах гээд. Үгүй ээ. Яагаад ордог юм бол? Би ч гэсэн сайн мэдэхгүй байна. ордог вэ? Ногоо ургуулах гээд. Дээгүүр байдаг үүлнээс ордог тий? Тий. Бороо яагаад орох юм уу? Бороо юунаас орох юм уу Бамбараа? Аа, Яг аль нь юм бэ асуулт? Бамбар чи өөрөө мандраад байгаа юм шиг дээ. харин тийм ээ. Би За, асуулт. Би нэг асуулт асуучих уу? За За, тэг чи асуулт асуу. Хэдэн өнгөтэй байдаг вэ? 7. Ваа, ястай зөв. За найз найзаа. Эс бэлгээ нэг. За одоо манай хүссэн зарим аваарай заа юу. За. За, манай Эгшиглэн үлдсэн үү? За, Эгшиглэн чи баазраа дарахад бэлэн үү? Бэлэн. За, тэгвэл 1 2 3 и. За, эргэж байна. Манай эхлэгдэн маань Ее! За, эгшиглэн маань Мама лама хожлоо. За. За, соёо эгшиглэе. Эгшиглэн маань буцаа суудалдаа суучих. Мама лама хожсон юм биш үү? Тий. Найзуудаа. Найзуудаа. Бонго яасан? Бонго ажилтайгаа яваад өгсөө. Аа, за. За, баярлалаа Бамбараа. За. Баярлалаа найзуудаа. Баярлалаа. Яг бэлэг өгсөн Бамбартаа хэдүүлээ юу гэж хэлдэг билээ? Баярлалаа. Баярлалаа Бамбараа. Баярлалаа. Баярлалаа. Бүгдэнд баярлалаа. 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 Одоо биш үү? Одоо бөөндөө ийм гоё авьяас үзүүлсэн найзуудаа юу өгдөг билээ Мишелээ? Бэлэг өгдөг. Бэлгээ өгдөг те? Тий. Бэлгээ өгөх үү? Өгье. За тэгье. За. Хүүхэд бүхэн баяр баясгалаар дүүрэн байна. Баяр баясгалан амт явлээ. За. Маа найзаа. Энийг чамд бэлэглэж байгаа шүү заа юу? За. Зөндөө авьяас үзүүлсэн болохоор за. Хоёулаа хажуудаа тавьчих уу? За. Хажуудаа тавьчих те. За. Шилээ. Авьяаслаг аялгуу найз даваас баяр баясгалан амт явлээ бэлэглэж байна. Баярлалаа. За зүгээр. За. Эгшиглээ. Энийг чамд бэлэглэж байна найзаа. Баярлалаа. Зүгээрээ. За хажуудаа тавьчих. За. Энэ найзууд бэлгээ ардаа тавиарай. Дахиад зөндөө их бэлэг байгаа шүү. За юу? За. За. Одоо харин энэ бэлэг бол гэр бүлийн гишүүн бүрийн дуртай Бамбар брэнд байлаа. Та гурав бамбар чамд зайрмагт дуртай юу? бэлэглэж шүү заа юу? Ямар төрөлхтөн дуртай вэ? Би ягаан дуртай. Тийм үү? Тий. Тэг. Ягаан нь юутай байдаг билээ? Ягаан нь ягаан цагаан баярлалаа. Аа. Би харин цагаанд нь дуртай юм байна. Эгшиглээ. Эгшиглээ. Аа найзаа энийг чамд бэлэглэж байна. Баярлалаа. Зүгээрээ. Одоо энэ бэлгийг манай Мишель дүү маань бэлэглэнэ. Энэ юу билээ хаа? Энэ үү? Аа, наад болохоор мама лама. Ашигтай бактеритай тараг йогурт байхгүй юу даа. Аа. Тэгэхээр эрүүл амттан гэсэн үг тийм ээ? Тийм. Баярлалаа. Зүгээрээ. За мэ. Баярлалаа. За нааш авчих. Би өгч. За. Аяа найз маань найзаа. Баярлалаа. Зүгээрээ. За. Найзуудаа. Аа. Өнөөдрийн манай авьяаслаг багчууд нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж оролцсон бүх найзууддаа чин сэтгэлээсээ Бон Мишель бид гурвын зүгээс маш их баярлалаа. Тэгээ та гурван маань хичээлээсээ эцгээгээд аав ээжийнхээ үгэнд ороод улс эх орондоо хэрэгтэй мундаг сайн хүмүүс болоорой гэж хүсэн ерөөе. Ингээд өнөөдрийнхөө нэвтрүүлгийг жаргая даа найзуудаа тий. Тэгээ. За одоо бүгдээрээ энэ найзууд руугаа харж байгаад баярлалаа баярлалаа гэж хэлцгээе. За 1 2 3. Баярлалаа. Баярлалаа.